Сод баярын нар мандах өглөөний тэнгэрт, сод гэрлийн зүрх шивнэх салхины хэмнэлд, сод эрхсийн гэрэлд ертөнц туяарч сүлдтэй гурван нар бидний итгэлийг тээн. Сод баяр нь баяр хөөрийн эхлэл, амьдралд эрч хүч, гэрэл нэмнэ, ариун сэтгэлийн дулаан халуунд алсын оргилд хүрэх мөрөөдөл түүнийх. Сод гэрэл нь гэрэлтэх мөрөөдлийн гэрэл. Саруул ухааны замыг ивээж чиглүүлнэ, сайн уялсыг сэтгэлдээ тээсэн гэгээн содон хувь тавилангаар гэр бүлээ гээгүүлнэ. Сод эрхэс нь огторгуйд хүрэх оргил, оддын дунд гэрэлтэх итгэлийн туяа, өндөрт тэмүүлж урагшлах зорилго нь өөрийн нэрэнд шингэсэн эрхэм жавхаа. Сэтгэлд сүндэрлэх гурван хайрын хэлхээн саруул орчлонд ургаж дэлгэрнэ, содон хөвгүү дээр бадарсан гэрэл сэтгэлд үлдээх түүхийг бичнэ. Оддын дунд дүүлж оргил рүү тэмүүлэх огторгуйн гүнээс гэрэл тээн цойлно, итгэлийн замаар гурван жим гэрэлтэж ирээдүйн хаалгыг тэд зоригтойгоор нээнэ. Хөвгүүдийн сэтгэлд эр зориг шингэж, хүний орчлонг мөрөөдлөөр дүүргэнэ, хүрэх зам нь үргэлж баттай байж, хүчирхэг зүрх нь хорвоог гэрэлтүүлнэ. Сайн сайхны урсгалаар үрс минь алхаж, санаанд багтамгүй оргилд нэг л өдөр хүрнэ, сэтгэлдээ хайрыг шингээж дүүргэсэн содон гэр бүлийн бахархал мөнхөд үргэлжилнэ. Хязгааргүй огторгуйд мөрөө үлдээж, хайрын жимээр тэд ирээдүйг туулна, гэрэлт замнал нь итгэлээр тодорч, гэгээн түүхээр нь орчлон баясна.